Сэтгүүлцэн гал тогоонд бидэнтэй мөр зэрэгцэн игнэн жигсж явсан сум хүү хүнд өвчин тусаж хоёр нүд нь харахаа байжээ. Бөөрийн дутагдалд орсон гэж эмч нар оншилсан байна. Бөөр шилжүүлээс уулахаас өөр аргагүй болсон байна. Гэхдээ заавал хариус руу явах шаардлагатай байгаа. Шалтгаан нь илэгний C вирустай учраас манай улсад бөөр шилжүүлэн сулгах аргагүй болсон байна. Эмчилгээнийхэн зардал 40-60 сая төгрөг хэрэгтэй байгаа. Энэ мөнгийг халааснаасаа гаргах аргагүй учраас сэтгүүлч залуу Монголын ард түмэнд хандлаа. Бөөр солиулаад ингээд нүдэндээ эмчилгээ хийгээд ингээд эргээ тараатай болоход 40-60 сая төгрөг зарцуулах юм байна гэсэнтэй тооцоог эмчнэр гаргасан. Тэгээ манай гэрийн ахトゥнысцээ хоорондоо ярилцаад энэхүү тооцоо гаргаад эрдэсээ бүгдээр яг гардаар тавьсан мөнгө байхгүй. Тэгм учраас Монголынхоо сайхан сэтгэлтэй хүмүүс танд яа. Монголчууд танд яа. Зовсон цагт одоо ихэд туслах. Монгол гэсэн, Монголоо гэсэн сэтгэлтэй хүмүүс байт юм аа. Тэдтэртэй хамт байгаад тэг бид нар Монгол төмөндөө хандсан хүмүүстэй хандсан хүмүүс бас ярьж байна. Сэтгэлийн тэнхээ өгч байна. Зөвдгөө өгч байна, тусламж өгч байна. Тэг манай ахы найз энд сэтгүүлчээр ажилладаг. За би өөрөө сэтгүүлч мэрэгчлээ. Манай бас үзэг нэгт миний хамт ажилладаг найз нөхөд маань бас энэ тал дээр ингээд туслаад хандгүй аян өрнөлөөд ингээд явж байна. Тэгээд би одоо та бүгдээсээ хүсэхэд монголчуудаа одоо бүгдээрээ нэг нэгдээ туслая. Би ориснас таад би одоо чаашд амьдрмаар байна. Надаа амьдрах тэр их хүсэл мөрөөдөл тэр их гэгээ хайрлал ичээл гэж би одоо тавгтс одоо хүсэж байна. Сумхуу хорвоод дөнгөж мэндэлсэн нэлхүрэ 3 хоног хараад л аюул төвчн нь хүнд үйдэ орсныг мэдсэн гэж байна. Хэрв бөөрөө яралтай солиулахгүй бол амнасанд нь халтаа гэж эмчнэр хэлсэн байх юм а. Хоног хугацаа өнгөрөх тусам биеийнх нь байдал улам дордох болжээ. Ийм учраас ард түмнээсээ хандив тусламж хүсгээс өөр аргагүй болсноо Сүмхүү нуусангүй. Сүмхүү 1982 онд Ховд аймагт төрсөн, 2000-аас 2004 онд Монгол Улсын сургуулийг сэтгүүлч мэрэгчлэр дүүргэж сэтгүүлцэн гал тогоонд анхлан хүл тавьсан юм а. 2006-аас 2008 онд SBN телевизэд сэтгүүлч мэдээний сурвалжлагчаар ажиллаж байгаад 2008 оноос Ховд телевизэд сэтгүүлчээр ажилласан юм. 2010 онд Ховдын долгио сонныг үүсгэн байгуулсан байна. Хандвиг Хаан банкны 5845 4393 48 тоотансаар хүлээ авах юм байна. Шууд телевизийн хамт олон мэрэгжил нэгт нөхтөөсөө мөн сэтгүүлч сумхууд туслахыг уриалж байна.